За өдрийн мэнд хүргэе. Тэгэхээр гэр бүлийн тухай хууль бол манай энэ нийгмийн харилцааны бас нэг чухал суур хууль байгаа. Бас олон жил уншиж байгаа. Тэгэхээр энэ хуулийг бол бид хилцэсгийг шийдээд улсын хурал дээр хилцүүлээд явах нь зүйтэй гэсэн байр суурьтай байгаа. Өөрөө гэр бүл гэдэг энэ одоо нандин эрхэм чанарын харилцаа, сэтгэл зүйн байд юм өмчийн эрхийн харилцаатай холбоотой болохоор нэлээд бас олон хүний анхаарлыг татдаг. Тэр чинээгээрээ ч гэсэн нийгэмд үзүүлэх үр нөлөө нь бас их өндөр учраас энэ хууль их чухал аамаа гэдгийг бас хэлмээр байна. Тэг яг уу энэ удаа бол илүү иргэдээс ирж байгаа өргөдөл гомдолтой холбоотой асуудлаар энэ хуульд юу яаж тусгасан бэ гэдгийг тодруулмаар байна. Хоёр асуудал байна. За нэг нь эхний асуудал бол энэ хүүхдийн тэтгэлэгтэй холбоотой асуудал байна. Тэгээ хүүхдийн тэтгэлийн асуудал бол маш хүнд байгаа. Энэ хуулийн бас танилцуулгад байна л да. 2021 онд бол гүйцэтгэх хуудсын зөвхөн 11.3% нь биелсэн. 2024 онд 9% нь биелсэн гэдэг ер нь 91% нь гүйцэтгэх хуудас маань биелдэггүй ийм асуудал байгаад байгаа. Гэтэ бас үнийн дүнгийг харах юм бол 21 онд гүйцэтгэх хуудсын 11.3% боловч мөнгөн дүнгийнхаа 51% нь биелсэн гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ тооноос үзэх юм бол ер нь хөрөнгө мөнгө бололцоотой яг хүүхдийн тэтгэлгээд төлж байгаа юмнууд нь байх шиг байна. Цаад учир нь бол нөгөө бололцоогүй одоо юу гэдгийг гэр бүлээс салгачаад амьдралын одоо боломжгүй хүмүүсээс төлөхгүй байгаад байгаа асуудал байгаад байна. Нөгөө талаараа боломжтой мөртлөө өөрийнхөө өмч хөрөнгийг өөр хүний нэр дээр шилжүүлээд хүүхдийн тэтгэлгээсээ зугатаадаг асуудал ч гэсэн байна. Иргэдээс ирж байгаа өргөдөл гомдол одоо өргөдлийн байнгын орон дээр ажиллаж байгаа хүний хувьд хэлэхэд. Тэгэхээр нөгөө өөрөө их боломжтой янзын сайхан машин унаад байр орон сууцанд байгаад идэг салцсан одоо хүн маань. Тэгээ үзэхээр машин нь ээжийнхээ нэр дээр, байр нь хамтран амьдрагчийнхаа нэр дээр гээд эндээс нь гаргуулах боломжгүй гэж зогсчдөг юм байна. Нөгөө талаараа нөгөө юу гэдгийг эмзэг бүлгийн давхаргын хүмүүс ч гэсэн бас ингээд төлөх боломжгүй гэдэг ийм хүмүүс байх шиг байна. Тэгэхээр энэ дээр энэ хүүхдийн тэтгэлэг бол өөрөө энэ хүүхдийн эрхийг хамгаалах, хүүхд өөрөө өсөн торинож одоо тий хүүхд хөгжлийг дэмжих айгүй том чухал хөшүүрэг байгаа. Энэ дээр бас энэ хуулийн төсөл маш сайн анхаарч орж ирж байгаад бол талархаж байна. Хоёр юм тодруулах гэж байгаа энэтэй холбоотой. Нэгдүгээрт дампуурлын тухай хуулийн дээр байдаг юм зарчим байдаг л да. Ер нь өөрөө нөгөө дампуурах гад ирэхээрээ өөр авлах нь эсгээд ирэхээрээ өөрийнхөө өмч хөрөнгийг залилангийн шин чанартай гар бусдад шилжүүлдэг нэг асуудал. Тэгээ энийг бол бусад эрх зүйн одоо манай дампуурлын хууль бол маш тийм болох байгаа. Бусад эрх зүйн одоо зохицуултын хүрээнд яг одоо энэс үнээс нь багаар ч юм уу хин нэгэн шилжүүлсэн ойр тойрныхоо өмнө шилжүүлсэн байх юм бол тэр гэрээ хилцлийг нь шууд хүчингүй болгоод тухайн хөрөнгийг нь гаргуулж аваад нөгөө зорилтод дампуурлын байд юм уу энийг бас хүүхдийн тэтгэлэг дээр тэр гадаад усууд хэрэгэлдэг хүүхдийнхаа мөнгийг авах асуудалд бол шийдвэр гүйцэтгэл хийдэг асуудал байгаа. Тэгээ тэрнтэй холбоотой ер нь зохицуулт орж ирсэн болов санаатаагаар ингээд цухтаад өмч хөрөнгөө ийш тийшээ шилжүүлээд байдагтай холбоотой. Хоёрдугаар тэр мөнгө төгрөг үнэхээр байхгүй одоо эмзэг бүлгийн давхаргын хүмүүсийг яах юм бэ? Ингээд дагж орж ирж байгаа зөрчлийн хуулийг харах юм бол ер нь тэгэл торгон эсвэл баривчлан гээд тэгээ торгохоор дахиад мөнгө байхгүй нөгөө л эргэн тойрных нь хүмүүс эдийн засгийн дарамт тулдаг гэсэн. Тэгэхээр энэ хүмүүсийг ер нь нэг тийм хөдөлмөрлж олсон одоо хөлснөөс нь энийг нь гаргадаг ч гэдэг юм уу тийм механизм байж болох уу? Мэдээж одоо Монгол улс нөгөө юуны төвчгүй хөдөлмөрийн конвенцэд орцсон гэд байдаг боловч яг Монголынхаа нөхцөл байдлыг үзэхээр торгон 20 гэхээсээ илүү энэ хүмүүсээ бас нэг хөдөлмөрлүүлж эндээс нь үн цэнийг нь гаргаж авдаг юм нэг хөшүүрэг бас байх хэрэгтэй юм шиг байгаад байгаа. Энийг бас нэг зохицуулах боломж байгаа болов энэ хоёр дээр эхлээд тодруулга авъя гэдэггүй ажлын хэсгээс. За ажлын хэсэг хариулъя. За улсын хурлын дарга Нэм усрын учрлын улсын хурлын гишүүн Алтан шагаан нарын урилгаан нийслэлийн ерхий боловсролын 151-р сургуулийн 10 ангийн багш сурагчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За багш сурагчдаа сурлага хөдөлмөрийн их амжилт хүсье. За ажлын хэсэг хариулъя 4 номын микрофон. Хууль зүйн даргын хамны хувийн эрхцүүлсэн дараагийн хувийн зул тэтгэлгээ төлөхгүй байгаа. Тэтгэлэг төлөгчдөр бол одоо хөрөнгө орлогоо нунд алсан, төлбөрийн чадваргүй, эрхэлсэн тодорхой ажилгүйгээд төрөл бүрийн шалтгаанууд байдаг. Тэгээ бид бол хууль зүйн даргын яамнаас боловсруулж засгийн газраас энэ оны 5 дугаар сард өргөн барьсан иргэний болон зархааны иргэн шүүхэн шийдвэр гүйцэтгэх тухай хуулийн төсөлд бол олон төрлийн хөшүүргүүд
бол одоо тусгасан тухайлах юм бол төрөөс одоо тэтгэлгээ төлөхгүй байгаа ийм төлбөрийн чадваргүй тэтгэлэг төлөгчийн өмнөөс амжиргааны доод түвшнээр урьдчилж төлөх нөгөө хөдөлмөр эрхлэх чадвартай тэр тэтгэлэг төлөгчийг бол ажилд зуучилж хөдөлмөр эрхлүүлж орлогоос нь суутгах мөн дээрээс нь энэ талаарх мэдээлэл нь олон нийтэд нээлттэй байх тэтгэлэг төлдөг хэсэх дээрээс нь бас олон төрлийн төрийн үйлчилгээ авах эрхт нь бол хязгаарлалт тогтоосон байгаа. Тухайлах юм бол одоо орон сууцны төрөөс өнгөлтөө зал авахгүй ч юм уу нийтийн албанд орох эрхийг нь хязгаарлах гэх зэрэг. Тэгээд эхний асуултанд бол энэ зохицуулт бол одоогийн шүүхэн шийдвэр гүйцэтгэх тухай хууль дээр бол байдаг. Хэрэгжилтийн хувьд мэдээж хэрэг бас асуудалтай баах. Тэгээд түрүүнд дурдсан иргэний болон захиргааны иргэн шүүхэн шийдвэр гүйцэтгэх тухай хууль дээр бас судалгаанаас харахад гэрлэгчид нөгөө төлбөрийн үргээсээ зогтохын тулд гэрэлтээ ингээд одоо хүчин дуусгар болгочдөг шүүхээр ороод. Тэгээд тэр гэрлэлт цуцлтыг хүчингүү тооцож буцаагаад өмнөх 1-2 жилд бол ямар хөрөнгийг бие биендээ шилжүүлсэн байна, зах зээлийн үнээс доогуур яаж шилжүүлсэн байна, хамааралтай этгээдүүдэд тэрийг шалгах эд хөрөнгийн мэдүүлэг өгөх байдлаар энэ мэдүүлэг нь бол заавал байх. Энэ мэдүүлгийн дагуу сүүлийн одоо 2 жил хоорондоо холбоо хамааралтай этгээдүүдэд зах зээлийн ханшаас доогуур шилжүүлсэн бүх хөрөнгүүдийг шалгах эргээд шүүхэд нэхэмжил гарах энэ тогтолцоог бол шүүхийн шийдвэр гүйцэтгэх хуулийн тэр багц хуульд бол тусгасан байгаа. За номынчим гишүүн дахин тодруулъя. За баярлалаа. Тэгээ яг энэ нөгөө хуулийн төсөлтөд харах юм бол хүүхдээ үл хайхарсан хүмүүсийн эцэг их байх эрхийг нь хаснаа л гэсэн байгаа. Тэгээд олон ч одоо нийслэлээр ажиллаж байхад хүүхэд хамгааллын багтаа уулзж ирсэн энэ үнэхээр эмзэг асуудлууд их байдаг. Тэгээд арх уугаад одоо нөгөө арх сутруулах юунд донтцсон хүмүүс арх уугаад алга болчдөг. Угаасаа л хүүхдээ орхичдөг. Тэгээд энэ хүмүүсийг эцэг их байх эрхийг нь хасчаар бүрж баяртай. Янз бүрийн одоо үр хүлээхгүйгээд тэгээ өөр газар очиод дахиад хүүхэд ингээ гаргаад энэ асуудлыг хүнд байна гэдэг юм ярьдээ. Тэгэхээр ийм зүйлийг одоо зөвхөн хуулиар гэхээс илүү эдийн засгийн арга хөшүүргийг бий болгож энэ хүмүүс өөрөө хөдөлмөрлөдөг. Эн чин эцэг их болж байгаа ч өөрөө үүрэг хариуцлага дагуулт юм шүү гэдэг имийг нэг тийм эдийн засгийн хөшүүрэгтэй болгомоор санагдаад байгаа. Тэгэл би тэр нэг хөдөлмөр эрхлүүлж энэ хүмүүсээс энэ үр хүүхдэд нь хэрэгтэй мөнгийг нь гаргуулж авах талаарх хөшүүргийг бид нар бас энэ конвенцийнхаа юг зөрчгүйгээр нэг арга замыг нь олоод авчих хэрэгтэй болвол гэсэн зүйл. За номынчим гишүүн дахин 1 минут. Бас нэг зүйлс энэ өргөдөл дээр ирж байгаа нэг юм байна. Одоо бүр сүүлдээ энэ хүүхдийн тэтгэлэг тогтоолохоос зайлсхийгээд гэрэлтэй цуцлуулахаас зайлсхийдэг кейсүүд болчих. За гэрэлтэй цуцлуулах юм бол өмч хөрөнгөө хуваах болчихно. Хүүхдийн тэтгэлэг тогтоохуулах чинь гэд нөгөө гэрэл цуцлуулахаар шүүхэд очихоор хаяг нь байхгүй алга болчдөг ч юм уу. Эсвэл нөгөө шүүхэн эвлэрчээд иргээ хугацаа өгөөд хугацаа өгсөний дараа нөгөө хүн дахиад хаягаа өөрчлөөд алга болчдөг. Нэг ийм жоохон асуудлууд байна. Энийг хууль эрх зүйн хувьд шийдэх. Тэгээ дараагийн хуультай ч гэсэн холбоотойх энэ процесс одоо юу гэдгийг хүүхдээ одоо салхтай холбоотой өмч хөрөнгийнх нь эрхийг нь яахтай холбоотой энэ одоо гарч байгаа энэ гажуудлуудыг засах процессын юмнууд бол орж ирсэн байгаа юу гэдэг дээр бас нэг тайлбар өгчвөл сайн байна. За ажлын хэсэг хариулъя. За өөрийгөө танилцуулаарай. За хууль зүйн дотоод хэргийн яамны хувийн эрх зүйн дарга оюун зул. За хүүхэд бол төрснөөр үржлээ авснаар одоо хүүхэд эцэг их хооронд бол одоо хүүхэд эцэг ихийн харилцаа үүсэж байгаа. Тэгэд энэ утгаараа бол хүүхэд одоо гэрлэлт дуусгаар бас эсгээс үл хамааран одоо хүүхдийн өмнө хүлээх үүрэг ямар ч тохиолдолд байгаад явж байгаа. Тэгээд гэрлэлт цуцлахаас наанч гэсэн бас энэ тэжээнд итгэх үүрэг бол үргэлжлэхээр бол хуулийн төсөлд бол тусгаж өгсөн байгаа. Тэгээд хилцүүлгийн үе шатанд наривчлаад илүү сайжруулах бол боломжтой. Өөрөөр хэлэх юм бол бас наривчлан зарим нэг зохицуултаас дурдах юм бол жишээлбэл эцэг их байх эрхийг хасахад хүртэл одоо 6 сар хүртэл хязгаарлахад 6 сар хүртэл ингээд хугацаа тавьж хязгаарлаж байгаа. Энэ хугацаанд ч гэсэн тэтгэлэг бол тогтоогоод явдаг байгаа. Тэгээд хуулийн төсөлд бас тусгасан байгаа. Тэгэхээр өшөө бүр тустай амьдрах болж байгаа тэр одоо амьдралын шаардлагууд дээр бас ингээд тэтгэлгийг тогтоох. Та наад асуудлаа тэгээс тусгаад орж иж болоогүй юм уу? За цэндийн сандаг очирх шүү.